Ингээд ихний мэдээлэл хөгжлийн бэрхшээлтэй хүний тэтгэвэр болон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн амжиргааг дэмжих тэтгэмжийг тус бүр 80,000 төгрөгөөр нэмэх баясгалан гишүүний саналыг улсын хурлын гишүүд дэмжсэн байна. Ингэснээр 2026 оны зам барилгын хөрөнгө оруулалтаас 29.3 тэрбум төгрөгийг хасаж гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын урсгал зардал руу шилжүүлэхээр төсвөлжээ. За улсын хурл энэ саналыг эцэслэн батлах юм бол 2026 оноос эхлээд 397,500 төгрөг байсан хөгжлийн бэрхшээлтэй иргэний тэтгэмж болон асаргааны тэтгэмж нь тус бүр 477,500 төгрөг болж нэмэгдэх юм а. Би олон удаа хэлсэн зам уйлдгүй, барилга уйлдгүй, барилга өвддөггүй. Тэр утгаараа зам барилгатай холбоотой төсвүүдээс 30 тэрбум төгрөгийг хасаад хөгжлийн бэрхшээлтэй хүний хүүхдийн асаргааны тэтгэмжээр 20% нэмэгдэл буюу 80,000 төгрөгөөр ямар ч байсан ихний ээлжинд нэмэхээр боллоо. Асран халамжлагч нарын мөнгийг үл энэ удаа нэмэх их үүсвэрийг гаргаж чадсангүй. Тийм болохоор хойшоо тавилаа гэж хэлсэн. Гэхдээ энэ бол ингээ хойшоо тавигдах юм биш. Энэ бол дараагийн оны төсөвдөр бүр бие дааж дахиад орж ирнэ.